За, хамгийн тэнэг хүн чинь одоо Deagle барьсан байхад надад одоо үхнэ гэсэн үг шүү дээ. Одоо Deagle-ээр нэг л дарна. Зүгээр шүү, орчих юм шүү. А, нэг байна. Flash чинь. Оо, за. Илүү энэ сүүлч хүний нэг дуусгаад хийда. Өрөө тэр байна уу? Буугаад 1 2 Алив яач вэ? За, ганцхан суу. Дарал. Аа, nice. Okay. Хой хой хой. Бэжи. Та манай description хэсэг дээр ороод нэг линк байгаа. За, тэр линк дээр юу юу байгаа вэ гэхээр маш гоё гоё олон боломжуудтай промо кодууд байгаа. Мөн кейстэйгээ бодолтой. За, та бүхэн маань манай description хэсэг дээр орсон дараа линк дээр дарангуут ингээ промо код нь өөрөөсөө цаанаасаа оршдгоо гэсэн үг. Мөн та бүхэн энэ QR кодыг уншуулсаар маш гоё урамшуулалд оролцох болно. Гэхдээ хурдан уншуулахгүй бол хэдхэн хүн хийж болно шүү. Энэ гоё боломжийг нээж өгч байгаа сайт бол GG Stand Off. GG Stand Off гэж ямар сайт вэ гэхээр маш олон төрлийн stand off-ын кейсүүд байдаг бөгөөд карамбит gold хүртэл байдаг гэж бодлоо. Та өөрийн дурын кейсийг нээгээд өөрийн skin ээ татаад аваарай. Upgrade. Өөрийнхөө унагаасан skin ийг сайжруулаад татаад аваарай, guys. Contract. Өөрийн унагаасан skin үүдийг нийлүүлж байгаад ямар skin болохыг та бүхэн хармааргүй байна уу? Case battle. Та өөрийн хүссэн кейсээ сонгоод боттой юм уу эсвэл гадаад тоглогчтой battle дан бүх skin ээ өөрийн болгож авах боломжтой. Мөн олон төрлийн event ээр та зочилж XP цуглуулан олон төрлийн skin ийг авах боломжтой бөгөөд Bonus Drum гэдэг хэсэг дээр XP эргүүлээд олон боломжуудыг нээж болох бөгөөд та цуглуулсан XP-гээ GG Free болон GG Premium дээр цуглуулан хүссэн skin ээ өөрийн болгоод авах боломжтой. Мэдээж та бүхэн манай AKUP гэдэг промо кодыг ашиглан 20%-ийг хөнгөлүүлж болно. За, тэгээд GG stand up байлаа. Баярлалаа. За, одоо зүгээр дайрах цаг нь болцоо, зүгээр flash зороол граната би орчих үү. За, дийгэл чи бурдаа орчих юм уу? За, би за нэг граната авчих. Ма нэг хоёр, аа, тэгэлгүй яах вэ? Элэ опин аваад ирэх. Зөө чинь smoke за ардаас орж ямар аймар айц хүчтэй тийм дарамттай маа тэгвэл. Илүү оо nice, no нэг scope юу гэсэн чи. Элэ наа мэдэхгүй байгаа. Хайнаас яа, nice. Цангинаа тоглож, зүгээр цангинаа тоглож гуйж гуйж түхүү гуйж гуйж битгий бол гуйж, за, би тийм байна. Үгүй, тийм зүгээр бараг опоор шүршээд байгаа юм, яагаад байгаа юм бэ? Зүгээр түк түк дуугарч ирэх насаа. Зүгээр байна уу? Let's go. Йооч. Yeah, what the fuck? Мэд сонсогдоод нэг нь гараад гараад ирсэн. За, nice, нэг л хангалттай зулгаалаа. Бид чи мэдээр дайраад ин хой. Манай хүн байна уу? Манай хүн надад байгаа үстэй. Хүй тэр хүй нэрээ чи ямар тэнэг. За, GG. Өөрөө сонсогдоод. За, nice, нэгийг л авчлаа. Яа? Яг зүүн тал сонсогдоод байгаа, яг ардаас намайг бууд. За, гүрээсээ гүрээс гүрээс зүгээр тажааргүй чи намайг араас битгий алд гуйж хүү гуйж гуйж намайг араас. Аа, окей, яа. За, алсангүй. Аль яах вэ? Би яг хоёр талаас яг шахуулчлаа тий. За, за болооч тээ. Дахиад сад юм уу те, үнэхээр үү? Окей. За, гутгах нь үе. За, зүгээр эко идэхгүй ёо. Юм судлаа. Бай. Алло, нэг ямар аа дуртай юм бэ? Fuck. Өө, бомб нунаад ирлээ шүү дээ. Өө, за нүүдэлгүл байсан байна. За, тэгэлгүй байгаа. Hello. Нэгийг зулгаж явж. За, нэгийг авсан. Хоёр дахь нь. Ой. Хайч ч юу? What the? Энэ яг хаашаа алга болчих юу? Үгүй. Үгүй, оноогүй байдаг. Оноогүй гэсэн. За чаш. Guys, энэ нэг баг ч юм уу олчлоо. Би энэ террор би CT дээр юм хутгатай байхгүй. Тэгсэн чи террор л орсон чи ингээд skin гүй хутга нь ороод ирэх юм, энэ юу болт байна? Guys. За, бэ чи нэг aim smooth-ийн бүр 0 дээр тавьж байгаа тоглоод юм доо. За, одоо бүр аймар буудалтай сте. Ер нь ямар хоо буудалт юм бол доо. Мэддэг мэддэг. Граната барьж байгаа л. Би түр гранаталж байгаа л гарч ирэх нь тодорхой гэдэг байгаа шүү дээ. Нэг яа, ямар хэцүү бэ, fuck. За. Ямар эвгүй байна. Яг би буруу байралтай байна те. Яг буруу байралтай байна те би. Окей. Нүүд нь энд байгаа юм уу? Аа, за. За. Болчихжээ би. Ер нь болчихсон байна. Тэгэхээр гранат барьж байгаа нэг савхад бол гранатын damage бол ороход амьдрал нэг. Эй! За, энэ бичлэг ингээд үхлээр дуусч байгаа юм байна, тийм ээ. Гоё гоё.